За бүгдээрээ сайн байцгаана уу? Ингээд Voice-ийн дараагийнхан бичлэг рүү орцгоё. Олон юм яриад ах уу. Хүмүүсийн санал болгосноор эхнээс нь үзээ явчих. Тэгээ өнөөдөр дараагийн дугаарууд нь гарах гэж байгаа учраас Gas бүх гарсан дугаарыг амжиж үзэхийг хичээе. Baby you can call me swaggy. Baby you can call me swaggy. You can call me swaggy babe. Ясны донглог тамирын гол гэдэг дуу сонгосон байна. Энэ дуу бол өөрөө маш том чаленж. Энд бол masterpiece, энэ бол Монголын одоо яг ардын дууны те яг тэр шүлэг ай одоо юу гэм бүх юм нь яг ийм өстой яг урсгал усрууга мэт те яг хүний нөө жинхэнэ сэтгэлийн хөгийг гизж чаддаг гэдэг тэр дуу. Энэ дуу нь өөрөө түмэн дэмбэлгүй шиг дуулаад бол тийм яг угаасаа хэмжээнд нь өрөхгүй аа гэхдээ шин тийм найруулга орсон байх гэж найдаж байна. Бичлэг эхлэхээ өмнө хилчээ үзэг байгаа дээр их олон үнцэн байна. Тэгэхээр миний бодлоор дэжгүүд болсон бах. Ямар ч сэдвүүдэд цуг үзцгээе. Хамтрагч Magnet Red хүрх холыг хамтдаа. Шинэрилгаар жиж чинь усны ам тийг үлэн ирдээ уусны сүри усан хоо усны тунгадаг дэмрэмөө тунгадаг дэмрэмөө ойна ой It's over, it's over. Энэ хоёр нарцист ингэ шаарлах болохоор. Энэ дууг ингэж шинээр найруулсан шүүгчд нь эхлээд баяр үргээ. Энийг би одоо ингэж хадаад хүмүүс яг ямар оролцогчд санал өгөх ёстой юм бэ гэдээ өөрөөсөө асуух юм бол
дараа нь ахиж сонсохоор дуугаал шалгаруул гэж хэлмээр байгаа. Тэг Монголчууд ингэдэм юм шиг юм. Монголчууд яг ер нь хүн ингэдэг нөгөө хүний анхны сэтгэл гэдэг амир өндөр тийм учраас blind дээр амир таалагдсан хүмүүс ерөнхийдөө эц хүртэл дэмжиж явж байгаа. Тэр тууштай зан яг нэг төрлөөр гоё л доо. Тэгээд яг өнгөнд харуу байж байгаа одоо яг энэ сүлийн шатн дээр хасагдхад жоохон гомдолтой ч гэсэн бас ер нь бол нэг бас утгагүй асуудал биш. Тэрнийхэн адилаар өмнө маш гоё явж ирсэн нөө ганц шатн дээр модуулаад бас хасагдах ёстой гэсэн үг биш. Нэг л хүмүүсийн саналаар шалгаруулж байгаа юм чинь хүмүүсийн сэтгэл хэр удаан ямархуу санагдсан тэр мөрнэс нь хамаарч байгаа. Тэгэхээр энэ бол яг хүмүүс өсч байгаа шиг үр дүн гаргахад хэцүү шоу л да. Энэ үзүүлбэр бол тэгэхээр бууж өгье ёо. Амар үзүүлбэр байна. За дараагийнх нь оюугийн буцааж нэхгүй хайрыг бас сонсороо гэж ясаа. Хэдөө үдцсэн байна. 950 саяны үзүүлбэр 500 мянга орчим үзүүлэлттэй байсан. Энэ баг хоёр дахь ихлээр саяныхыг давж ийна л гэсэн үг юм шиг байна. Супер ап чиний лайфстайл. Шуудын ханаас гонхон олооч Нутнес тал ганцхан ичимэн л намайг бодно Энэ орчлон ор дүүрэн ээжэ гэж хашгарвоо Ичимэн л ганцаар миний дуур танин ахтаа Нэс гачууд тавланд төрж бүдэлж явхад мэн Хүгээ ачаа балцан гороу дааж мэдэн Тэн ослай Энэ охгүй, энэ яг миний нөө сүмстэй дуулан яг дуугаа өвн хийж дуулан заавал хүчтэй хоолоо тэрийгээ харалгүй яг яг дуугаа өөр юм болгож дуулан гэдэг чинь энэ охгүй яг мэдэрж дуулж байгаа нөө авдаг дуулдаг шиг яа шууд харж штт энэ бол үгэлт санааг би алдаанд минь харуулсан үтэн нэр багтахгүй нулимсэн урсаж мэлэмрэн сүгчийн анзан суга цэцэн шингээж тархан сүгээр намайг дэлхий дээдахан өөрөө отосын Нихгүй хараа Ганцхан тийш насахчаад Бүх юм ноч үгүй Харуусахч үгүй Орчлон ноос одчих би нэ ээж юм Нэг л өдрийн аран Надад хатар харагдаад Энэ үг бүр амар мөр хортын дууны яг энэ мөр нийт л өдрийн наран алтар харагдаад энд өөр амар л та тэгэд өөсөн ямар ч хүний сэтгэл даав ээж ин амар софт спот эзэлж идэг учраас ээж авийн тухайд бол нутг усны дуунаас илүү хамаагүй илүү хүрдэг тэгээд үзэгч таалагдах бол үс аргагүй л дээ одоо тэгтээ оюугийн яг энэ дууны одоо оргил хэсгийг хүлээж ин Нихэл хатуу хорвоо ичиг минь аваад одон Цэцхэн шүүдэр хүртэр мастай байгийг анзааж Цэнцэн гэр өдөмсөн үнтэй байгий мэдрээ Нотхийнэг чулууг бичинхээ орнд босхоо Сүлдээ, тэтхэн, шингээж тархан
харуулсахч үгүй. Харуулсахч үгүй. Өчлөн өсөцчих бидээ. А юуг ээж ин байдаг хэсгийг мэдэхгүй юм. Гэхдээ энэ бол угаасаа өөрт нь амираар төлөөж явах шиг байна. Реакт хийгээгүйсэн бол дагаад уйлхал юм байна. Гэхдээ яг дуусалтын үед бол түүний дож багм толомыг дуусгасан байх шүү. Яг real fact хэлээ. Ер нь дуусалтын үед бол дож багм дуусгачихжээ. Аа үзүүлбэрийн үед гоё байна. Угаасаа хоолооных нь царгуйг бол хүмүүс харсан шүү дээ оюугийн. Үнсээ Jennifer Hudson луга тэй болоод байсан. Тэгээ өнөөдрийн перформанс бол гоё байна. Ягаад хоёр дахь их үнсэн нь ойлголоо. Энэ жилийн шоу бүр амар явж байгаа юм байна. Тэгээд ерөөсөө энэ дээр зөв сонголт хийгээд зөв хүн ялах малх дээр хүмүүс санаа зовох хэрэггүй юм байна. Энэ чинь өөрөө контент таны сэтгэлийг, нүдийг, чихийг баясгах гэж байгаа. Тэгээд баясж байгаа бол тэгээ болоо. Ялагч бол яг хөө мөнгөний хувь тухайн үндэд жоохон шатрал бус бусдаар бол энэ шоунаас хүмүүс хинэн хэмбэг угаасаа хаарцсан байдаг учраас дараагийн карьерт нь ямар ч асуудалгүй чинь дэлхийн шоу тийм учраас эндээс нэг ялагч нь дэлхийд Монголын нэрийг төлөөс мөлөөд яа бөөшээ зүгээр эндээс үүсэх юм үзээд чихээ баясгаад тэгээд энэ шоу дуусна. Үнэхээр толтол бол баясгаж чадчихаа байна. Тэгж хэлэх байна. За дараагийнх нь болохоор ядам нам гүм гинэ. Ядмыг ядам дэмжигч ихтэй blind нэмэр сайн байсан гэсэн. Тэгэхээр хамтрагт гарсан дүн нэг онц юм байгаагүй шүү дээ. Яг үүндээ тэр бол үнэн л байсан шүү дээ. Дууныхаа vibe-д ч тохирсон хоолойтой байгаагүй, сонголт нь онцгүй байсан баг гэж бодож байна. Тэгэд энэ дуун дээр ямар байх нь харъя. Ядмыг дэмждэг хүмүүс жоохон уурлаад байсан л та. Тэгэд би одоо би яг боруу зүрүү хилжиж байна. Гэхдээ надад би төрөөгөө сэтгэлээ хилж чадахгүй юм чад яа. Яах вэ? Тэгээд өнөөдөр санд болсон бол биний бодол боруу байсан гэх юм уу гэх юм. Засрнэж зас чадахгүй бол танаа ядам чинь тэгээд тийм л байсан байна да зөвлөсөө. Хөрөгч магнет рэд хөрөх холыг хамтдаа. Цагт санаа мэнхүү дэхгүй. Чагаад гидгий би мэдэхгүй. Хин ч мэдэхгүй. Шуналхан би гавган цара. Тогтлож үссэн дээр готом жара. Бороод устаа. За
ажиллах нөө ахад ядмын үзүүлүүрээс учраас энийг энд ингээд зөксөл ерөнхийдөө энэ дууных нь юг ойлгочлаа. Vibe my бүх юмыг нь. За Анужин. Хонгор зүйлийг алдсан дараа Анужин гэдэг хүнийг дэмжиж байгаа. Анужингийн үед бол газлын ямар гоё дуусан байсан шүү дээ. За хэрэв Анужин хасагдах юм бол Дорлин гэдэг шинэ хүнтэй болохоор байсан байх. Хэрвээ би тухайн үед нүцтгсэн бол даанч хоёлаа угаас хасагдсан. Юу энэ чи ардын дуу зөхөлийн дуу лөө? Үнэн сэтгэл халуун ээжтэй үрдийн сайхан хань мэн би Худагийн сайхан талыг зарин хүчилтэй цэнгэлтэй яуна үзүүлбэр донд ийм ялгаа байт юм байна. Ер нь өгжөө дуу амар юм шийдэх юм байна. Тухайн дууныхаа хэсгүүдийг хэсэгт нь уусгах гэх юм уу те. Тухайн дуундаа байгаа хоолоо гаргахаар хэсгийг нь гоё ингэж оруулах чадах юм бол гоё үзүүлбэр болдог. Тэгэхгүй тухайн дуундаа байхгүй зүгээр юм хөгжим явдаг хэсгээр ингэж хүчээр хоолоо молоо харуулах хэсэг гараад ирэхлээр тэр нь жоохон хүний сэтгэлд хүрдэг юм уу? Ингэж ажиглагдлаа. Тэгэхээр ерөнхийдөө шүүгчнэрт бас амар хэцүү юм байна. Яг хэнийгээ авч үлдэх, хэнийгээ явуулах, хэнтэн ямар дуу хүүгээд тухайн дуу нь ингээд ямар нэгэн байдлаар жоохон доош нь татах юм уу? Эсвэл амар дуулаагүй байсан ч аваа явуучаар юм гоё юутай дуунод өгдөг ч юм уу? Тэгээ энэ бас сонголтууд амар нөлөөлж байгаа юм байна. Тэгээ Анужингийн удаагийн дууны сонголт бол бас яг төгсгөх чадаагүй юм шиг байна. Төгсгөлийн төв чадаагүй жишээ. Гэтэ дуулт нь бол өөөсөө гоё л байна л да. Go Anuj. Зи Anuj байсан. Дашним all of me. А одоо ер нь ингээд баг дуусчих юм шүү дээ. Ахаад нэг дугаар гаргачих өөдөө. Гэцүү за дашнимыг үсгэцгээе. А энэ хэсэг байна. Яг ийм жоохон рок маягийн дууралтаар энэ дуу бүтээх явах хэрэгтэй байсан юм шиг байна. Гэтэл яаль ч унаад ороод ирсэн байл дээ. Гэтэл энэ дашнымыг нэг билүү хоёр дахь шат дээр бид нар харсан шүү дээ. Ягаад ахиж энэ дашнымыг гаргаж ирж
Аз төрсөж байгаа бол шүүгч нар дасгалжуулагч нь тэгээд төрөө хэлсэнчлэн өмнөх бүх үзүүлбэрүүд нь цааш авч явсан батал та. Нэг муудуулах байх. Одоо тэгээ финалын үзүүлбэр нь яг хэр зүв байсан бэ гэдэг нь харагдах байх. Зэ нэг юм үзүүлбэр байгаа юм байна. Зэ дараа дашнян ирмүү нэлсүн дармаа гэнэ. Пүү ийм амир дуу сонгож байгаа юм уу? Би тэр өмнөх үзүүлбэрийн сонссноор болохоор нэлсэн дармааг дуулах юм. Дондор нь баахан амьсгаа бол авч өгч байгаа хэрэг та тийм нэсэн дармаа. За марлодийх байна. Марлодийг үзээд оюубигийн дараачих нь үзээд ядмыг үзээд нэг хурд бичлэг болгаад дуусгая та. Хамтрагч магнат ирээд хүрх холыг хамтцсан байна та. Гэхдээ яг өмнө хэлсэн зовхгүй дуулдаг гэд энэ дээр бүр зовж дуулах хэр хүчтэй гардаг үзүүлэх гэж юм дуу сонгосон юм шивэн гэхдээ сарайл чарал болцсон байна тий. Тэгээ уусаа шалгараг байсан. Одоо 3 хүн үзэлбэр нэг ус үзэл дуусчихлаа тий. За анаужинг I will always love you after дуу сонгосон. Чилхөө тэгээд ийм амар хоолой байсан байна хасагдсан байна одоо тэгээл болоо. Гэхдээ анаужим гэж хин гэдгийг хүмүүс харсан бах. Түр нь хин дээр дашням дээр хэлэх гэж амарчих. А манай англиар дуулах дээр амар сандарсан баха. Ер нь ингээд өмнө хизээч үгэн дээр санаа зовхгүй гэж энэ удаа жоохон үгэн дээр анхаарал хандуулаад ороод ирэнгүүт хаяа хоолон болон дээр алдсан гэж бас магадгүй юм шүү. За одоо хоёр үзвэр hotline bling болон admin event тэтгэгч super app чиний lifestyle Drake-ийн hotline bling биш юм уу? Used to call me on my cell phone Late night when you need my love Call me on my cell phone Yeah, yeah Late night when you need my love I know when the hotline bling That could only mean one thing Could only mean one thing Cause ever since I left the city You got a reputation for yourself now Everybody know I never left out Girl, you got me down, you got me stressed out Cause ever since I left the city You started going less than going out more Glasses of champagne out on the dance floor Call me on my cell phone Late night when you need my love Call me on my cell phone Yeah, yeah Late night when you need my love I know when the hotline bling That could only mean one thing Just ever since I left the city You, you, you You and me went just to get alone You make me feel like Keep going places where you don't belong Yeah, it's San Francisco left the city You, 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 you You got exactly what you asked for Running all the pages in your passport Hanging with some girls I've never seen before These days all I do is wonder if you're bending over backwards for someone Wonder if you're rolling up the backwards for someone Doing things you thought you're getting nasty for someone else You don't need no one else, you don't need nobody else No, why you never alone? Why you always such a road? Used to always stay home, be a good girl, you was in a zone You should just be yourself, right now you're someone else You used to call me on my cell phone
яг рок маягийн ахиж исэн байл та. Гэхдээ манай жоохон groove оруулах хэрэгтэй байна. Аа гэвш нэг яг нэг юм groove-тэй нь яваал тэгээд perfect болоо. Тэгэд аюу бол угаас финал шалрах ёстой юм гэдэг нь ингээ харагдчихээн. Хурдын буцааж нэхгүй хараас Drake-ийн Hotline Bling хоорон тэ ингээ хүний хоолойг зангируулахаас дагаад бүжиглэх хүртэл юм үзүүлж чинь өөр юу үсэх юм бэ тэ энэ шоунд чинь. Тэгээд отгон баяр ахт бас respect. Хиндэ юугаа өхөө маш сайн мэд чинь. Хизэн юугаа өхөө маш сайн мэд чинь. Тэгээд финалд орсоо юу бол өнөхөр финалист юм байна. За сүүлийн финалист Ядам. Яриа дэмжээдсэн Ядмыг сонслоо харлаа. Бас одоо эхнийх дээрээ сайн үзүүлбэр үзүүлээд дунд нь хоёр алдаад дөрөвдөг дээрээ сайн гарч ирэх юм бол redemption буюу аврагдлаа гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ дээр буцаад өөрийгөө батлаад тэгээд яг чухал зөв үедээ өөрийгөө буцааж харуулж чадсанараа санал аваад финал шалгарсан юм байна гэж ойлголоо. Гэхдээ яг хоо та нар өөрсдөө ч гэсэн тэр дунд хоёр үзүүлбэр нь яг өөрт нь тохироогүй байсныг хүлээн зөвшөөрөх байх. Ямар ч юм хүмүүс үлдсэн юм байна дээ. Би хэрвээ би зөвхөн би дөрөв финалистыг шалгаруулах гэсэн бол оё. Анаучин дорж пагам тэгэд марлод ядам хоёрын нэг ийл юм байна. Ер нь бол марлод ядам дашны 3-ийн тухай үеийн шийдвэр аль нэг нь оруулах юм ааш. Тэгэд хүн олгоо өөрөөр дүгнэлт хийсэн учраас тэгэд шалгарсан дөрөв нь тэр байгаа. Тэгэд өнөөдөр вэ нүү маргааш финал нь болох бах тий. Тэгэд анх удаа юм удаа реакшн хийж үзлээ. Хамт байсан баярлалаа. Дуусгасан хүмүүс байвал та нар ондгш очиж. За за. Ингээд финалын дээр реакшн хийгээд яах вэ? Финал бол финал гэдэг. Ингээд voice reaction танд дэсэн та бүхэнд баярлалаа. Peace out.